주 Lord, that kid in a dark, oh, charge you more. Lord, some student, oh, do man. Do can once and not need a traction. Do did this thing, oh, did you more? Do can the man. Хоёлаа оролцож байгаа юм уу? Нэг нь оролцож байгаа. Би оролцож байгаа. Тэгээд манай найз надад туслахаар ирсэн. Аа за за. Их сайхан туслалаа шүү дээ. За айц чинь тий. Найз оролцож байгаа юу? Тий, тэгээд бас цаашид цаашид анхаарах зүйлүүд байна тий. Сая жишээлбэл таарын дуулж байгаа монгол үгийн аваад англи үг хийчихвэл тэгэл үндсэндээ бас л нэг бүр одоо зохих гээд байна шүү дээ. Тэгэхэр зэрэг дээр дуулж байгаа юмныхаа өөрөөр хэлбэл утга учир тийм ээ тэр дууных дууныхаа мессежийг хүргэх бас яг нөөц бололцоо бол зөндөө байна. Тэрийг бодолцоод тэнцвүүлье. За баярлалаа. За чи хаана ажилладаг вэ мэдээ? Ягмар. Аа би нэг Германы хөрөнгө оруулалттай жижиг компани ажилладаг. За аа за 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 амжилт хүсье тэмц. Баярлалаа. За амжилт. За баярлалаа. Баярлалаа. Энэ дуу гэрн яагаад сонгосон юм бэ та хоёр? Ер нь хэцүү санагдаагүй шууд чаднаа гэж сонгоцсон. Ер нь өөртөө ихтэй. Гэхдээ хэвчлэн хүмүүс яг нэг 2-3 дуун дээр ингээд бүгд ижлэгийн сонголт хийгээд байгаа учраас тэдрээс ялгархын тулд бас тэгэд өшөө бас өөрийнхөө хоолойг тохируулах маягаар ер нь манай зас айгүй дээгүр өнгөөр дуулдаг болохоор нэр хоолой талахаар бас болох байх гэж өнөөдөөс авсан. Ер нь фальцатаар хэвчлэн дуулдаг тийм. Үгүй ээ баа салаад. А тэгтээ бас фальцатаар дуулж чадна. Байна бай. Аа үхэр гайхалтай гайхалтай. За 2 дугаар шатндаа тийзчлээ. 3 дугаар шатныхаа дуу бодсон байгаа юу? За ер нь бол оролцогчдоо нилээ судалж байгаа юм байна. За энэ нь бол нэг иймэрхүү дуу хүмүүс ингэ сонгоод байгаа шиг байна. Би бол ийм дуу сонгох юм бол арай өөр сонголт байна гээл тийм. Зүгээр яг судалснаа шээ зүгээр зарим нэг хүмүүсээс асуухад нэг 5 юм уу 6 хүнээс асуухад ерөнхийдөө 4 нь ижлэхин дуу сонгоцсон байх ч юм уу. Яг тийм тохиолдол гарч байгаа байхгүй. Тэгэхээр нь за за арай өөр дуу сонгоё. Окей, за 3 дугаар шатны шалгуулалтын дээр дахиад бас сонир солон
хувилбараар орж ирээсэ гэж үсэж байна. Та хоёр үнээр гайхалтай хөшөл байла. За баярлаа. За баярлалаа. Дараагийн шатан дээр бас туслах шаардлага гарах юм бол туслана юм өстэй. Сайн говь туслана да. За за гоё шүү. За. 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 Баярлалаа.